Эндхийг алмастай гэж сонсоогүй юм биш үү хөшөө. Та хоёр бити өдөөд байгаарай. Та хоёр бит хоёрыг суучлахгүй байхгүй. Яасан гэж. Та хоёр шиг хөгийн гарууд хүртэх ёстойгоо л хүртсэн. Яахлаар өгөн болчтой. Тэр өдөр чи өөрөө өөдгөө зан гаргаа өстэй. Одоо тэр тухай ярмааргүй байна. Ууг нь тэр өдөр чамд айгүй аятайхан зан гаргасан юмсан. Хүн тэгсэн багт. Би олон охтуудтай уулздаг байсан л та. Гэхдээ хамгийн хортой чи. Вау, баярлалаа. Гэтэ чи миний хувьд эрэгтэй хүний тоонд орохгүй л тий. Зэв алмас. Шодоогүй банд. За, миний нэзэ тэгэж. Аа танилцаа сууч. Чи чим блэ? Гэрлээ гэлүү. Тий. Аа би өмнө гэрлээ гэдэг охин таньдаг байсан юм. Тэр ёстой би ч. Найзансандээ би ч. Амар угац. Тийм үү? Бит хоёр бас нэг хоёр залуу таньдаг байхгүй юу? Харах царайны жижигхэн бовтой. Сэнэ багаац. Энэ хортой охтууд чаасаагүй явдаг болчтой тэ өгшөө. Харин. Угаасаа шалдан банд нарт хартай охтууд л таардаг шүү дээ. Та ч юу амар сони юм яриад байгаа. Аа хоб базж гин өө. Үргэлжлэлийг Оригоос